Дуртай топ 5 ширээний теннисний тамирчин чинь хэм бэ? За сайн байцгаана. Топ 5 дугаар биш ээ, солиарч байна. Топ 5 тамирчин чинь хэм бэ? Дугаарын одоо спешиал өдрөл явж байгаа. Хөөхөн охид теннис тоглодог хаштаг одоо өрөөтэй тийм спешиал дугаар явж байна. За тэгээд Арюка. За. Арюка гэжтэй. Ер нь нэг юм байна. Хараа теннис тоглодог охтууд хөөрхөн байгаад байна. Ямар хит. Айгүй хитсэн байна. Тэгээд хараа за би ингээд ер нь жоохноосоо тоглосон. Та нар намайг нэг сайн мэддэггүй байх цаа. Тэ. Би болохоор бүр дээр үеийн тамирчин одоо 31-тэй хүн шүү дээ. Тэгээд за Арюка анхаарч ирсэн. Яасан гоё хүмсэлтэй охин бэ гэгээд. Тэгсэн чинь нөгөө ингээд топс мопс хийгээд амар амар татаж мадаж хийгээ явангууд оо бахан криминал авчих. За. Арюкагийн юм. Тав дахь тамирчин юм байна. За, тав дахь хэм бол USUH-OD юм байна. Багаас нь ер нь USUH-OD-ийг амар хавддаг байсан. Тэгэл би ер нь бол таалагддаг. Тоглолт моголт баруун топс гээд богинохон бас тийм юм таалагддаг. Тэгээ хаяа нэг бас нэг жоохон эрттэй юм шиг контемонт гэдэгнээс таалагддаг. За, окей. Дөрөвтгэн. Дөрөвтгэн хэм бол та Монголоос илчи долчи ихч. Ваа. Монголын мем аята гэдэг ба шин. Амар хурдан тэгээл машин машин гэж нэг тиймэрхүүл тэгдэм даа. Яг цог тоглож үзэж байгаа юм шүү дээ тий. Юу н хамгийн өвгөө санагддаг вэ? Ер нь тэгээд арцгараа бол угаасаа нөгөө насаараа ирсэн болохоор мастай мэдэрсэн. Тэгээд ер нь хаан чамаагүй харилцаж ер нь хаан чамаагүй харилцахад бол нэлийн ундаг. Тийм тэгээд Мористой байдаг тий. Мористой байдаг. Бүх мористой гар унгаж гин үү? Ер нь бол харилцахад бас жоохон ундаг. За, гуравтхан юм бэ? За, гуравтхан гэх юм бол Хирано. За. Тирано ер нь за ер нь л бүх юмд таалагддаг. Тэгээ зүүн нь бас ингээд хөрхөн хийчтэй. Тэгээ зүүн топсоо би уулна ингээд болохгүй л одоохонд болохгүй л гэхдээ. А тийм үү? Нэг тийм тиймэр. А санаанд хүртэл болохгүй байна. Санаанд болохгүй. Миний хувьд үгүй би өөрөө. Тэгвэл салгаа техник хийлээд байна тийм үү? За окей. За тэгвэл бараг л тоо. Бараг л тий. Хоёр дахь нь хэмбэ. Ишикава гэх юм уу? Оо. Тэрийг бас яг багасаар арддаг байсан. Ишикава тайртай. Тийм багасаар арддаг байсан. Гээд ер нь бол бараг ер нь бол жоохон байхад бол ганц мэддэг тамирчнаас нь Лишин дээр хоёрыг Дино гурыг амар мэддэг байсан. За, тийм юм. За, окей. За, одоо та бүхний хүсэн хүлээсэн мөч ирлээ. Энэ бол хамгийн топ. Хамгийн топ, тийм топ, тийм топ. Хамгийн одоо топ тамирчин хэмбэ? Чингвин. Чингвин. Аа. За. Царайлаг. Тийм. Гөрх штий. Манай өсгөө бас царайлаг гэсэн. Би юу ч ойлгохгүй. Яг надаа царайлаг. Тийм. Тэгээд угаасаа ер нь бүх юм нь бол амар хөөрхөн санагдтай. Тэгээд саяас олимпиад аваргах болсон. Амар баярласан. Тэгвэл бенда. Харин. За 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 окей. За хөөхөн охид теннис тоглодог тусгай топ 5 тамирчин чинь хэмбэ дугаарын хамгийн ихний оролцогч Арика байлаа. Баярлаа. Тэгээд Монголын ширээний теннисийг хөгжүүлэхэд хувь нэмрээ оруулж байгаа гэж итгэж байгаа. Тэгээд амжилт хүсье. За баярлаа. За баярлалаа.